Байна уу? Байна. Сайн байна уу? Цогцолмоо эгч мөн үү? А, тийм байна. За, сайн байна уу? Юуны өмнө танд хорвоо дэлхий дээр хүн болж мэндэлсний баярт мөч төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Баярлалаа. Яг одоо би танд FM радио долгионоос холбогдож байна. Түрүү бас жоохон завгүй байсан байх, тийм үү? Харин тэглээ. Замын хөдөлгөөнд оролцож байна. Аа, тийм байх. Жаахан ажилтай байсан байх. За, тэгвэл харин одоо хэдхэн ормын зав гаргаад энэхүү мэндчилгээг дуустал нь хүлээн аван сонсох боломж байгаа юу? Байна уу? Аа, нэг товчон дээр дарагдаж явах шиг байна, тийм ээ? Тэглээ. За, ямар ч байсан та утсаа барьж байгаад мэндчилгээгээ сонсох хэсэг ормын зав гаргаарай. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгаас хайртай эгч Цогцолмоо тандаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Өр нимгэн сэтгэл нь өлгийн мэт билээ. Өөр эмсэг уужим нь бүүвэ мэт билээ. Амжилтын оргилд шүргэн алдах үед урмаар тэтгэж бурмаар ундалдагсан та минь. Амсхийг чөлөөгүй алжаан суухад минь учиртайхан харцад нь итгэл өгдөгсөн. Үзэсгэлэнгээ үлэмж төгс эгч тэнгэр минь ээ. Үүрийн гэгээ шиг үргэлж гийж яваарай. Жаргалын дээдийг тандаа хүсэн ерөөе. Баярын мэндийг хүргэе гэж энэхүү мэндчилгээг Цогцолмоо эгчдээ зориулаад дүү Пүрэвсүрэн болон түүний гэр бүлийн зүгээс зориулж байна. За, их баярлалаа. За, тэгэхээр манай их баярлж байна. Яг одоо энэ цаг мөчид бас таны дуу хоолой биднийг шууд хүлээн аван сонсож байгаах тэдэнд хандаж юу гэж хэлмээр байна? За, үнэхээр баярлалаа. Дүү нартаа маш их баярлалаа. За, тэглэг байх жаахан гэнэтийн байсан байхаар <laughs> жаахан тулгамдж байгаа шиг байна те. Аха. За. Тэгэхээр танд зориулаад ижийн энтэй эгч гэсэн сайхан дуугаар ая дууны мэндчилгээ дэвшүүлсэн байна. Үргэлж одоо дүү нарынхаа дэргэд түшиг тулгууруулж, зааж сургаж зөвлөж байдаг. Таныхаа одоо сайхан сургаал үгсэд одоо баярладаг шүү. Таныхаа танаасаа их үлгэр дуурайл авч явдаг шүү. Дүү нар нь маш их баярлж бахархаж байдаг шүү гэж ижийн энтэй эгч гэсэн дуугаар баярын мэндчилгээ дэвшүүлж байна. Хамтдаа энэ сайхан дууг сонсоод эргээд уулзъя тэгэх үү? За, баярлалаа. За, тэгье. Дүү нартаа хайртай. Тэглэг. Бүгдээрэнд нь хайртай. Их баярлж явдаг шүү дүү нарт. За. Нэг сайхан дуу сонсъё. За. Дуу нь сонсогдож байна уу танд? Сонсогдож байна. За, маш их баярлалаа. Энгэртээ түшиж, элгэндээ тэвэрсэн энэрлийн охид тагина минь ээ. Зулзаган нахиа ихэрэлтэл 100 насалж 6 таяг тулахыг ерөөе тандаа. Хүний хань болсон намблаг нэгэн эгчтэй би хал үзэх амьдралд хашир суун томоожсон. Хариу нэхээгүй өглөгч хүн бол миний эгч ээ. Сэтгэл нь уг нь цагаахан хүний сайн эгч байгаа. Сартай шөнийн харгуйд замын сайн гэрэл нь байгаамаа. Санаа алдахад аргадаад авах хүний сайн найз байгаа. Хорвоогийн хамгийн сайн эгч гэвэл таныгаа хэлнэ. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай эгч энэхүү мэндчилгээг Цогцолмоо эгч тандаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе гээд дүү Пүрэвсүрэн болон түүний гэр бүлийн зүгээс чин сэтгэлийн үгээ дэвсэж зориулж байгааг хамтдаа сонсож байна. Насан туршдаа хайрлах нандин сайхан эгч бидэнд бий. Намрын навчиг гундахад минь намираа бороо шиг зүсрэхэд минь биднийг гээд ирэх эгч бидэнд байдгийм аа. Ядарч зүдрэхэд ойлгож хайрладаг, ямар байгааг минь хараад л мэдэрдэг. Бидний биений нэгээхэн хэсэг, мишээ жинийхэн нандин бурхан, мөнхөд хайрлах халуун хайр. Манай гэрийн сайхан хөгжим бол та минь юм шүү гэж хайртай эгч Цогцолмоо эгчдээ зориулаад төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гээд дүү Пүрэвсүрэнгийн гэр бүлийн зүгээс зориулсныг бид бүхэн хамтдаа ийнхүү хүлээн аван сонссон бол эргээд бас мэндчилгээнийхээ эзэн Цогцолмоо эгчтэйгээ холбогдсон байгаа байна уу? Байна. Танд зориулагдсан мэндчилгээ маань энэ хүрээд өндөрлөж байна. Мэндчилгээ нь таалагдав уу? Таалагдлаа. Үнэхээр баярлалаа. Дүү нартай гэр бүлд нь аз жаргал сайн сайхан хүсье. Дүү нартай хайртай шүү. Тэгэлгүй яах вэ? Таны ажил үйлсэд гэр бүлд нь сайн сайхныг хүсье. Та сайхан баярлаарай. За, баярлалаа. Маш их баярлалаа. Баяртай. Баярлалаа. Баяртай.